Өнөөдөр энэ цагаар Ерүсөлийн Яруу алтрыг гүнхий дахин төсн сэдвээр та бүхэнтэй хамт Бурхны хасуулаас судалцгаая. Гэр бүлүүдэ Тэнгэрийн хааншил явбал бид Бурхантай уулзна. Тийм биз? Тэнгэрийн хааншилт Бурхантай уулзахдаа эцэг Бурхан төдийгүй их Бурхантай ч бас заавал уулзна. Тэгээд бас Дээр үеийн Илия, Илиша, Мехизедик, Авраам, Ноа, Яаков, Исаак гэд бүгдтэй нулзах биш гэж үү? Гэвч харам муу дайсанд яввал биесийн зөв сургаалыг зөв зөвтэй дагуулахгүй гэсэндэ. Тэнгэрийн орон яввал зөвхөн эцэг бурхан л очдог гэсэн буруу сургаалаа дэлхий дахинд дэлгэрүүлээд байгаа. та өөрийнхөө босноор Исаяш үүлэгч Исая 60 дугаар бүлэгт дэлхий дахин харанхуй байна. Дэлхийн бүхэлд нь гүн харанхуй бүрхнэ гэж илэрхийлсэн байдаг. Тэмэс Сионы бүх хөвхөд босоод Ерүшаламын гэрлийг гэрэлтүүлэх ёстой. Дин лүгэ шаландор нуугаад байх биш. Дээвэр дээрэ байрлуулах ёстой. Ийм үе болсон гэдгийг зааж өгчвэ. Би тэр эмхтээ та хоёрын хооронд бас шиний үр тэр эмхтээний үрийн хооронд дайсгнал үүсгэн. Иймэрхүү төгсхлийн өдр хүртэл эсэргүүцэгчд байх нь гарцаагүй. Эсэргүүцэгчэд мэхллийн чанартаа өсөөрэй. Ихний талаар хүнэнд цаад хийж Их бохны гүйтгэх үүрэг бүхэл ажилд нь саад болох гэж улаарх болно. Гэсэн хэдий ч Илчлэл 12 дугаар бүлэгт гарддаг Эмхтэн бусад үр өдөм Тэнгэрхийн Яруу алтрыг Саяаж 12 дугаар бүлэгт зөвлөсөнчлөн Иерусалим Дэлхийн төхнөөс Магдал Яруу алтар авах хүртэл Иерусалимын хэрмийн манач нар шиг байх ёстой гэж Библи задаг. Өнөөдөр бид Их Бурхны таларх үннийг дэлхий дахинд их томхорлож байгаа болохоор Их Бурхныг үгүйсгэх гэдэг олон хүн бий. Сэнгэнгэн Библ Их Бурхны оршууд итгэх ёстой. Их мэн хөөгтөд хайж осахын тулд энэ дэлхий хүртэл ирсэн гэдэг эдгэр үннийг бидэн ухаарулдаг. Эхлэл номны Адам Явагийн зөвлөлдөж Ява амьд бүхний их заавл болох сто гэж айлдаад илчлэл 19 дугаар бүлгийн үгэнд хоргоны ихнэр заавл байгаа гэдгийг бидэнд зааж өгөөд тэрхүү хоргоны ихнэрээр дамжуулан хүн төрлөختн амьн усыг авна гэж Библиэд зөгнөж байгаа шүү дээ. Гэвч сатан энэ бүх үннийг хүмүүс ойлгоход саад болдук ихэнх үннийг зөв харж чадахгүй болгож байнга ха хааж халахж байгаа. За гээд хамэн өнөөдөр энэ талаар дэвлээс нэг бүрчилэн судлаа. Үнэхээр Тэнгэрийн хаанчлал явбал эцэг бурхан төдийгүй их бурхан таач уулсах болов уу? Энэ асуудлын утгыг л бид тайлцчихвал өнөө үед дэлхийд ирэх сүмүүдийн аль нь хуурмж, аль нь жинхэнэ гэдг нь дилт болсон. Би чховхм Тэнгэри хаан шил явах үнний сүмд ирээд байна уу гэдгээ ч хүртэл баталж болох юм. Эхлэл 1-р бүлгийн 26-р дугаар ишлэн өгнөөс хамт харий. Тэгэд борхон бид дөрөв төрхөнгөө дагу бидэнтэй адилхан хүнийг буй болгоё. Тэгэд тэд нэр далаан захс, окторгон шууд, маал адгус бүх газар дэлхий. Газрал мөсгдөг мөсгөхч бүгдийг захируулъя гэж айлдов. Бурхан хүн төрөлхтнийг бүтээсэн. Сансар окторгүй. Түм ботсэгч бүгдийг нь бүтээсэн. Харин Бурхан хүн төрөлхтнийг бүтээхдээ бид дүр төрхөнгөө дагу бидэнтэй адилхан хүнийг бүй болгоё. Өөрөөр хэлбэл хүн бүтээе гэж айлдсан. Бид гэхээр Франц бурхан огт биш гэсэн утгатай биш үрийг бид буй болгын химээсэн бид гэгдэх энэ бурхны ачаар хүн төрлөктөн бүтээгдсэн хүмүүс бид хөдөлж амьсгалж чаддаг амтай оршиху болсон биш гэж үү бурхан бид өөрсдийнхөө дүр төрхөөр бүтээ химээн альцсан тэгвэл бүтээгцэн хүн төрлөктөн жохом ямар дүр төрхтөг сайтар арцгаая 27 дугаар эшлэл Инхүү бурхан өөрийнхөө дүр төрхөөр хүнийг бүтээж бурхны дүр төрхөөр бүтээхдээ эрэмэрн бүтээжээ гэсэн бэ. Бид гэж айлцсан бурхан хүн төрлөختнийг өөрийнхөө дүр төрхөөр бүтээтэл эрэгтэй эмэгтэй хүн бий болсон. Эрэгтэй дүр төрхтэй бурхан ба эмэгтэй дүр төрхтэй бурхан оршдог гэдэг нь баттай биш байх гэж үн. Тэрхүү эргэтэй дүр төрхтэй бурхныг бол хүмүүс эцэг бурхан гэж ерөнхийдөө тэгж дууддаг. Харин эмгхтэй дүр төрхтэй бурхныг хүмүүс хайдаг чгүй дууддаг чгүй. Тэглэгээд эмгхтэй дүр төрхтэй бурхан оршдоггүй гисэн үгүй. Гар цаагүй оршдог. Эргэтэй дүр төрхийг агуулсан бурхныг эцэг гэж дууддаг бол эмхтээ дүр төрхийг агуулсан хүн төрлөختэнд амь Әм амсгал өгсөн бурхныг хэн гэж хүмүүс бид дуудах ёстой вэ? Их бурхан гэж дуудах ёстой. Хүмүүс бидний энэ дэлхий дээр шин тагтнахоос ч өмнө эцэг бурхан их бурхан тэнгэрийн оронд оршин байсан. Тэрхүү бурхан бид дүр төрхөнийхөө дагуу хүн бүтээсгээд бүтээхтэн энэ дэлхий дээр эргэти эмгтэй хүн бүтээгцэн гэж Библи бидэнд зааж байна. Тэгэхээр хожим бид эцэг бурхан төдийгүй их бурхан ч оршдог. Тэнгэрийн хаанчл руу явах ёстой. Их бурхан байхгүй тэнгэрийн хаанчлал байгаа гэж заадаг. Ийм сургаал нь хиний сургаал вэ? Эхлэл 3 дугаар бүлгийн 15 дугаар ишлэлд би тэр эмгтэй та хоёрын хооронд дайсхнал үсэхнэ гэж бурхан сатанад тодорхой айлцсан. Тэгээд сатан банг эмгтээ болох их бурхны хийж байгаа бүхнийг ихийн оршхойг хүртэл устгахыг оролддог. Тим ухраас хүмүүс ихийн агуу хайр зөлийсийг ухаарахгүй байгаа. Ихийн оршхойг огт бодохгүй болгож, ихийн орцыг тэнгэрийн хаанчл руу явж чадахгүй болгох нь сатааны энэ дэлхийд хийх ажлуудын хамгийн гол ажилтнаг хэлж өгнө. Тэмэс бурхны тогтоол зарлог хойлогийг сахиж чадхаргүй болгож эцэст нь тэнгэр эхийн орчхойг хөөхтөд нь мэдэж чадхаргүй болгож бүр эсэргүүцдэг хүртэл болгож итгүүлэхгүй цаадхих ажлуудыг хийдэг. Тэм учраас бурхан Исая 62 дугаар бүлэгт иш үзүүлэгчийн зөвнлөөр дамжуулан Ирүсалимыг газрын магтаал яруу алтар болох гэж айлцсан. Эхийн оршихуй дэлхийн бүх үндэстэнд мэдүүлж цааш сургаалигын даг гэсэн утга байха тэгэх үед харанхуй хорхицсан байсан ертөнцийн гэрлийн ертөнцийн болж өөрчлөгдөн сайн мөг зүв ялгаж салхан хормоог дагадаггүй зөвхөн зөвхөд байдлаа сахин амьдэрдэг тэнгэрийн хү хүч төс сая нэг төрөн гарах юм тийм учраас бурхан Иерусалимыг Дэлхийд эрэх бүх үндэстэнд мэдүүлхийн тулд босгон байгуулж Иерусалимыг саналдсан өгүүлэгч сэтгэлттэй болгож Иерусалимтай хамт баяр хөөр гуниг зовлонгоо хуваалцах хөөтүүдийг Сион руу сүлчилгийн үнэнрүү дуудан хөтлөж байгаа. Тэм учраас Илчлэл 22 дугаар бүлийн 17 дугаар эшлэлд эцсийн өдрүүдэд эцэг бурхан ганцаараа над руу ирээ гэж хүлээгүү эцэгтэй хамт ихчвээс элчлэгдэн хинчвэ цангасан хүмүүс над руу ирээрэ гэж байгаа эцэг бурхан болон их бурхан оршдог үүнийг бурхан хүн төрлөлтөнд ойлгуулахын тулд дэлхийд хууль бус үүдрийн өртөнцийг бүтээсэн гэж библи бидэнд олон удаа хэлсэн байдаг гитэл үүнийг ухаарахгүй янз бүрийн цусэр өсвөр цаат хийж Хачин сонин нотлох баримт гаргаж ирхээр нь нэрэ тим юм байх та гэд сэтгэл нь нэрглэжээд зовж осон энэ аварлын байр сууринасаа нүур буруулж өрчих харамсмар байдалтай хүмүүс мэрсэр гарах байх энэ дэлхийдэр найдад байх юм та бүхэнд би юу коронавирус гэх ганц халдвар өвчин гархад л одоо нас барсан хүний тоо 1.1 сайд давсан гин Бид сайтар бодож тунгаах учиртай юм. Их байхгүй бол тэр тэнгэрийн хаанчлал мөн үү? Бурхны үгэндээр нэмж болохгүй. Хасчих болохгүй гэж айлцсан. Бурхны үгэнд байгачлан эцэгч оршдог их ч оршног тэнгэрийн хаанчлал руу бид заавал явах ёстой. Сатаан тэнгэрийн хаанчлалыг мартуулах. Эхийг мартуулах. Үгөөсөх. Хоромж гэрчлэлүүдийг байн гаргаж ирдэг. Бид Библид өгсөн Бурхны эдгээр сургаал дээр нэмж хасж яасан ч болохгүй. Хамгийн анх хүний ясч махч бие болохоос өмнө сүнсний ертөнцид бид хүн бүтээхэй гэж эцэг их маань ингэж ярилдсан. Бурхны энхүү тойлын үгэн дээр нэмж болохгүй. Хасч болохгүй гэсэн байхад их бурхан байхгүй гэхэн зүгөө Өнөө үед дэлхий дээр Машиасын шашин байдаг хэдий ч их бурханд итгэдэггүй газар бол үнэн байхгүй Тэдэнд Тэнгэрийн хаанчлал өгөгдөөг гэж хэлж болно. Энэ талаар Матай 13 дугаар бүлгийн 10 дугаар ишлэлд сургасан байдаг. Шавнер түнээр ирж та яагаад тэдэнд сургаалц зүэрлэр ярьдаг юм бэ гэхэд Тэр Тэнгэрийн хаанчлын нооцоодыг мэтгэн танарт өгөгдсөн юм. Харин тетэнд өгөгдөөгүй. Өчрөн хүндвэн, түнэд ихээр өгөгдөж, илбэг тэлбэг байх болно. Харин хүнд байхгүй бай. Түнэд байгань хүртэл түнээс агудна. Тэд харавч яадаг гисэн бэ? Эс ухаарн. Сонсовч яадаг гисэн бэ? Үл сонстдог агаад ойлгодогч үгүй тул бид тетэнд сургаалт зүйллэр ярдг. 14 дахь үеийн үг Тэдэнд Исаигийн иш үүлэлэг биилдэг юм. Юу гэвэл тэр та нар сонсон сонсовч эзөөч ойлгохгүй харан харавч огт ухаарахгүй. Учир нь энэ ард тэмний зүрх нь хатуурч, чихэн дөлийн хатуурч, нүдэн амжи эс бөгөөс тэд нүдэрэ харж, чихэрээ сонсож, зүрхэрээ ухаарч иргэн бид тэднийг эдгэх байсан гэсэн байдаг. Харин та нарын нүд хардаг тул нүджинэ. Та нарын чих сонсдог тул тэг чинь өрөөлтэйе гэж юм. 17 дугаар ишлэл. Өннөөр би танарт хэлийг. Та нарын харж байгааг чинь олон иш үзүүлэгч. Зөвхт хүмүүс харахыг хүссэн авч хараагүй. Сонсож байгааг чинь сонсохыг хүссэн авч сонсоогүй юм гэж. Йохан элч хэрв энэ үед байсан бол тэрээр Ирүс Галимыг бодтой харсан бол ямар их баярлах байсан бол. Давид Бурхны гэрэний авдрыг Давидын хотод авчирхтээ Бурхны өмнө балчир хөөхч шиг баярлсан сэтгэлээ бүжиглэж илэрхийлсэн шиг л байх байсан байх та. Йохинчоос тэгж баярлах байсан биш үү? Гэсэн өнөөдөр хүмүүс Библийг уншдаг гэдэг мөртлөө их Бурхны оршихог тед харж чаддгүй. Гэвч та бид одоо харж байгаа биш үү? Хин бидний хардаг болгосон бэ? Эцэг хин нэг нэг татахгүй л бол хин ч над руу ирж чадахгүй гэж би. Тэнгэр ихтэр ирэх ёол хөртсөн анил гэхэд ямар их талгархмаар хэрэг билээдээ. Тэнгэрийн хаанчлал очивол бид үнэхээр агу өлөмжих ёол хөртснээ мэдэрнэ. Тэр мөчид хөртлөл жаахан тэсгэл болно. Бидэнд Ийм ухраас төвчээр хэрэгтэй. Корона одоо 10 сар үргэлжилж байгаа болохоор ямар ч их хэтл найдвар алга, амьдрах сонирхолч алга гэж бурхан тэтгэдэггүй. Эртнсийн хүмүүс хилцгээж байв. Христийн шашны хилдэг нөгөө төгсгөл хөвсгэгч өдрүүд нь одоо ирж байгаа бололтой гэх зэргээр их ярцгааж байна. Хүмүүс эмэрхүүл юм ярих болж. Гэвч бидний хувьд ямар вэ? Бидний ирээдүй өнөхөр найдвартай төрөлхөц гэрэл сасрсан ертөнц биш гэж юу? Ийм e итгэлийг бидэнд өгсөн Тэнгэр эцэг Тэнгэр ихтэй өнөөдөр энэ ташрамд дахин талархаж байна. Үнэхээр талархахгүй байхын аргагүй юм. Бурхан дэлхийд ирэх янз бүрийн зөвлөллөөр их Бурхан аштдаг гэдгийг зөндөө зааж өгдөг. Гэвч хүмүүс үнийг анхаардаггүй. Зөв ухаардаггүй айлгодгүй зүгээр өнгөрдөг. Үүнийг ойлгоход төхөн болох ямар дохио бурхан өгснгийг илчлэл 4-р бүлгээс харцгаая. Илчлэл 4-р бүлгийн 10-р шилийн үгнээс харъя. 24 ахлагч синте залрагчийн өмнө онцгаж. Үйин үйд амд байхч түүнд мөргөх бөгөөд хитмүүдээ синтен өмнө шидээд. Бидний эцэн бөгөөд бурхан минь алдар хүндэтгэл хүртхийх та авахын зөвхөртэй. Учир нь та бүх юмсыг бүтээсэн бilé. Хиний хүслийн улмаас гэсэн бэ? Таны хүслийн улмаас тдгээр нь тогтогцсон бөгөөд гэж. Таны хүслийн улмаас тогтогцсон гэснийг харахад эцгийн дүр төрхөөр эрэгтэй хүн бүтээж, эхийн дүр төрхөөр эмэгтэй хүн бүтэснэнж хиний хүсэл байсан бэ? Бурхны хүсэл байсан. Тэгвэл эрэгтэй хүн харуул Аа, Тэнгэртэч бас эцэг бурхан оршдог байх нь гэж бодоод, эмгхтэй хүн хараад хэнийг бадах вэ? Аа, Тэнгэртэч бас их бурхан оршдог байх нь гэж шууд мэдэж болохоор дэлхийн хүмүүсийг эргэж эмгхтэй хөөстэйгэр бурхан хүслээ шингэж бүтээсэн гэж бичсэн. Хүн төрлөختдөнд мартуулахгүй гэсэндэ тэр төрөл бүрийн амьдтэгч бурхан бүгдийг нь бүтээсэн. Тэнгэрт нисэг шоводод Аав шувул байдгүй. Ээж шувууч байгаа. Далан захсандаж аав захс. Ээж захсыг бүтээсэн. Яагаад тэгж бүтээсэн юм бол талхираа давхих сайхан бугондж аав буг, ээж буг бий. Яагаад тэгж бүтээсэн юм бол тахинд чоос аав тах, ээж тах гэж бий. Яагаад тэгж бүтээсэн юм бол бурхан бүгдэт нь Хүслээ шингэж бүтээс ингэж Бэйблд зааж байна. Амьдтийн ертөнцид төдийгүй ургамлын ертөнцигч хараараа цэцгэндэж аав цэцэг ээж цэцэг байдаг. Мадаж мөн аав мод ээж мод би хүнч мөн ихэсэл амь алдаг. Үнэхээр хачирхалтай. Ээж хэрвээ байгаагүй бол дараа дараагийн үр хойч гэдэг юм байх боломжтой юу? Бүх хүмүүсийг бурхан хүслийнхээ улмаас бүтээсэн гэдгийг нухацтай батаад үзэрэй. Бүх хүмüсийг яагаад тэгж бүтээсэн юм бол хүн төрөлхтөн бидэнд өдөр бүр бурхан зааж өгдөг. Та нарт их бурхан байгаа гэж хэлдэг. Цэцгэс бидэнд их бурхан байгаа гэж хэлдэг. Туула бидэнд их бурхан байгаа гэж хэлдэг. Буугч бидэнд их бурхан байгаа гэдэг. Тэнгэрт нисэх зэрлэг галууч бидэнд их бурхан байгаа гэдэг. Далаан загс Ахтар гон шүвө Хээрийн амтэд гээд бидний харж байгаа бүхнээр дамжуулан их бурхан орчцэг гэдгийг бурхан зааж мэдүүлдэг. Ханаан бурхан ямар нэг хүсэл зориг байсан уучрас л тэрхүү хүслийнхээ дагу энэ газар дэлхийг бүтээж хүслийнхээ дагу бүх төрлөхтнэгч бас аавчдээ болгож бүтээнсэн. Тэгэд бүх амд биет ихээр дамжиж амиг өвлөн авдаг байхаар болгосон. Өгчөн Gövend.com сургалтын төвд очивол орх хаалганаас эхлээд замын хоёр талд Ginkgo мод их бий. Адан авчин шарлаад гой харагдаж байгаа байх. Уг нь маш олон мод байдаг хэрэг нэ. Чимс ургуулдгэн цөөхөн. Харин аав мод зөндөө олон. Харин ээж мод хитгэн байдаг. Яг ээж модонд нь л Жимс ургасан байдаг. Үнэхээр гайхмар. Бурхан тэгж бөтээсэн. Тэр гинко модноос хэн амь өгдөг вэ гэвэл ээж гин. Зэрлэг галуунаас хэн амь өгсөн бэ гэвэл ээж гин. Бурхан нүдэр харж болохоор энэ байгальд ихийг гихч зөөлөөр дамжуулан сүнсний өртөнцийн сурах бичгийг бий болгосон юм. Бурхан яагад тэгсэн юм бол Дом нэгдүгээр бүлгийн 20 дугаар эшлэлээс харъя. Эртнийс өтөгчнэс хойш түүний үл өдөгдөх чанарууд түүний мөнх хүч ба бурхын чанар нь өтөгчнэн зүйсээр замжиж ойлгогдож илэрхий харагдж байгаа тул тэдэнд шалтгаг байхгүй гэж. Шалтгаг хэлж чадахгүй болохын тулд бурхны хүч ба бурхын чанар нь бурхны бүтэцнэн тэмн бодис дотор харагдж байхаар бүтээсэн бүх юмсыг харвал бурхны бурхан чанарыг мэдэрч бурхны ашхагч мэдэрч бурхны эргэтэй дүр төрх эмгтэй дүр төрхийг дүр харж болохоор байдаг. Тэмээс хүмүүс эцсийн өдр их бурхныг бие мдэгөө ухраас итгээгүү гэж шалтга хэлж очт шатахгүй. Их бурхан ашдаг гэдгийг байгаль дэлхийн бүх зүйл өөсөний ашхуугаар тайлбарлаж илэрхийлэн харуулж байгаа биш гэж юу энэ бүхнээс их бурхан байхгүй гэдэг сургаал хинийхвэ гэдгийг амархан ялгаж чаддаг байх ёстой юм библи маш олон зүйл энэ талаар дурдж бидэн тухаар харилцаар байгаа бурхан тэнгэрт байгаа юмсыг энэ тэлхий цүүдэр болгон бүтээсэн гэж айлцсан байдаг Тэгвэл дэлхийд байгаа бүхэн сүйдэрийн бол Тэнгэрийн юмсэн юу гэсэн утгатай вэ? Еврэй 8 дугаар бүлгээс товчхон харъх уу? 8 дугаар бүлийн 5 дугаар хэсэгт Тэтийнхэн госон Тэнгэрлэг юмсийн хулбар бас сүйдэр гэж. Тэгвэл Тэнгэрч байгаа юмс бодитэн гэсэн утгатай байхаа. Тэгэхээр газар дэлхийн юмсэн Тэнгэрийн юмсыг хуулбарлсан, загварчилсан Тосгол сүйдрэс хэтрэхгүй гэсэн үг. Тэм биз? Тэгвэл тэнгэрт байхгүй юм газар дэлхий дээр бүтээгдэх үгүй. Тэмээс тэнгэрт эцэг байдаг шиг дэлхий сүйдэр нь гарцаагүй байх ёстой. Дэлхий сүйдэр их харагдаж байгаа бол тэнгэрт гарцаагүй хэн орших өстой гэсэн үгвэ. Бодит болох их байж гэмээс сүйдэр болох энэ газар дэлхийн амьдралд их гитэг ашхгүй байх боломжтой ахихтүүч мөн ялгаагүй гэр бүлд ахихтүү байдаг шиг тэнгэртэж сүнсний өртөнд цэцэж ахトゥ ихтүү заавал байгаа тэмээс л энэ дэлхийд байгаа юмс тэнгэрийн юмсын хулбараас үдр гэсэн үнэхээр тэмээсхийг судлаа мата 2 дугаар бүлгийн 8 дугаар хэсгийн сургаалаас үзье тэмээс тедэн шиг бүү бай Эцэгчийн тааната юу хэрэгтэйг гойхоос ч өмнө мэддэг. Тэнд инхүүлэлбэр тэнгэрдэх хэн гэсэн бэ? Бидний аваа гэсэн байв. Тэнгэрд бидний эцэг орчдог учраас л дэлхийдэж эцгийн үрэг үздэгдэх хүмүүс бие. Бодитэн байхгүй байхад хууль бурын байх боломжтой юу? Огт боломжгүй. Эцэг бурхан сүнсээр гарцаагүй оршин байдаг гэдгийг Матай 6 дугаар бүлэгт бурхан зааж өгсөн. Тэгвэл эцэг гэдэг үг айл гэртэл хэрэгжигддэг нэр учраас гэр бүлийн тухай судалж тэнгэрийн юмс ба газрын юмсыг харьцуулах хэрэгтэй. Мэдээж эцэг гэдэг үг хүүхдтэй гэдгийг илтгэдэг нэр томьёо гэж болно. 2-р дугаар 26-р бүлгийн 17-р эшлэн үгнээс харъя. Тэмэс тэдний дундаас гарч тусгаар бай гэж эзэн айлддаг. Бозор юмд бөөхр. Би та нарыг хүлээн авч би та нарын эцэг болж гэж бурхан ингэж айлдж байна. 18-р эшлэл. Би та нарын эцэг болж та нар миний хөвгөө дахид болно гэж хэн айлддаг гисэн бэ? Бурхан ингэж айлдсан. Тэнгэр ба газрын гэр бүлийн харилцаа холбоог бодит бас үлтрийн харилцааг сайтер тунгаавал сүнсний эцэг байдаг, махан биеийн эцэгч байдаг, сүнсний хүүхдүүд байдаг, махан биеийн хүүхдүүд ч байдаг. Тэгвэл махан биеийн их байдүү, үгүйу, байдаг уугүй юу? Мэдээж байдаг. Байга өчраас эхлээл нэгдүгээр үлэгт бид дөрөв төрхийнхөө дагуу бидэнтэй адилхан хүнийг буй болгоё гэдгээр бүтээхэд эрэгтэй дөрөв төрхтэй түр хүн болом эмхтэй дүр төрхтэй хүн бүтээдэв гэсэн биш үгүй их байгаагүй бол эмхтэй дүр төрх гэж байхгүй Тэнгэрийн орнд байхаас л бидний сүнсийг төрүүлж сүнсний өртөндсөд бидний бидни тэнгэрэлж байх үед бидний төлөө би сэтгэлээ зориулж заллас лж ирсэн сүнсний тэнгэр ихэн хайрыг бурхан онцгойлон газар дэлхийн ээжүүдэд өгсөн шалтгаанч бас Тэнгэрийн хайрыг ойлгуулж ухааруулах гэсэн Бурхны хүсэл байсан биш гэж үү? Галат 4-р бүлгийн 26-р эшлллийн үг. Харин Дээр орших Ирусалим нь эрг чөлөөтэй. Тэр бол бидний эх юм гэж. Бидэнд махан биеийн их байдаг шиг сүнсний их орشتгүй үгүй юу? Энэ эшлэлд Дээр орших Ирусалим гэж илэрхийлсэн. Харин Илчлэлийн 21 дугаар бүлэгт Яоханд харуулсан илчлэлтэд хоргоны ихнэр болох цөд бүсгөөг зүлэхэд тэнгэрээс хэн боож ирсэн бэ? Ерүсалимыг зүлэх гэж бий. Бурхан энэ үннийг зөвхөн тэнгэрийн хөөктөд төл онцгой биелэг ивэл болгож өгөх гэсэн дээ ингэж их зүтгэл гаргасан байхныг ухаарч болохоор байна. Хоогны эхнэр болох сүйт өсгөөг үзулгий гээд сүйт өсгөх шоуд үзүүлсэн бол өнөө үед үе олон хуурмж ихчүүд их гаргаж ирээд бидний өнө мөнийг нь алч чадхаргүй болгож алийн бантан хотох байсан байх. Хоогны эхнэр болох сүйт өсгөөг үзулгий гэж амлцгаад Ирсэлимийг үзүүлсэн. Харин тэр Ирсэлимэн Галат номд бидний эхийг заадаг гэж бичсэн. Бидний Битнэд... Мөнхийн тэнгэр их байгаа. Өнөө үеийн Джинхэн сүм хоорон сүм хильбархан ялгыг ивэл их байнуугүй юу гэдгээр л ялхад болно. Их байхгүй сүм нь джинхэн сүм биш. Тэнд ам байхгүй. Эцэг бурханч их бурханч оршдог газар бол Библиэд хэлж байгаа тэнгэрийн хаанчлал. Ийм учраас бурхан Ирөөсэлимийн оршхойг одоо илчиж болно гэж айлцсан. Тэнгэр датсныхан дараа ихэнх оршго гилжлэхэд бидний хэрэгтэй бүхний эцэг бэлдсэн байсан. Тийм учраас бид одоо самар дэлхийн хязгаар хүртэл явж их бурханд итик гээд тонхолж байгаа. Тэгээтэл дибл болон ишэлүүлэгчдээр дамжуулан самар дэлхийн хязгаар хүртэл явж бүх хүнд их бурханы яруу алдрыг тонголох тэнгэрийн хөөктөд болоорой гэсэн юм. Иргэн тайранд маань одооч Бурхныг зөв таньж мэдэхгүй хүмүүс өчнөн олон бий. Тэдэнд эцэг Бурхан их Бурхнаа зөв зааж өгөөд Ирүссайлимыг дэлхийн бүх хүнсд нь магтаал болж, Яруу алтар авах хүртэл нь амарлтгүйгээр Ирүссайлимын яруу алтрыг дуунгахлах ариун сүнсний хөдөлгөөнийг энэ амраас ихэлцгээе. Эцэг их маань бүх хүнсд рүү явх зам гарцаагүй нээж өгнө. Бидний бодлоор бол Улаан Тэнгэр шиг гүндалаа өвнө маань хөндлөсөж үүнийг яаж гатлаад цаанаа нь гарах вэ? Ганцаа зонгоц байхгүй. Ямар ч багач хэрэгсэл байхгүй гих зэрэг санаа зовж мэдэн гiivч бурхан хүний бодлоос тавсан агаар Улаан Тэнгэрийг маш амархан гатлуулсан биз дээ? Бурхны хийсэн ажил Хараагчд бурхан улаан тэнгэр хуваасан шиг тэнгэрийг хуваах гайхамшигт жы? ажиллаж ийлүүлж өгнө. Игчлэл 22 дугаар бүлгийн 17 дугаар эшлэл Сүнс болон сүд хүсгэе. Эцэг их маань дэлхий дахинд байгаа өөрийн хайртай хүүхдүүд э бүгдийг нь ирээрэй гэсэн байна. Ирээрэй гэн сүнсч нь ирээрэй гэж хэлэг. Цангасн нэгний нэрэг Хүссэн нэгнэн амийн усыг өнгөө авах гэж эцэг ихрүү очихгүй бол энэ амийн усыг хизээж авч чадахгүй гэж айлцсан. Иохан 4-р бүлгийн 14-р эшлэлт. Энэ амийн ус нь талаар хариулт биен. Харин миний өгөх уснаас уух хэн ч хизээч цангахгүй. Харин миний өгөх ус тэр хүний дотор мөнх ам өд өриглөх болгийн ус болно гэхит гэж. Миний танарт өгөх энэ амийн ус Мөнх амдруулах амин ус болно гэж. Дүгнэж хэлэхэд сүнс болон сүйтсгүү бидэнд юу өгнө гэсэн утга тавьэ? Мөнхийн амийг өгнө. Хаана өгөх вэ? Лол 133 дугаар бүлэгт Мөнх хайм өгөх газар нь хаана гэж байдг үлээ? Эцэг их орчтой Сян руу ирээд Эндээс Мөнх хамийн усыг хантлаа уугаарай гэсэн өг. Монх марын цангасан хүн. Хөссөн нэгний нэрж үнггүйгээр аваарэх юм байна. Гэр бүлүүдээ та бид өнөөдөр бурхны үгийг нам ёсоор нь судалж байна. Эцэг их маань одоо дэлхийн бүх үндэстнийг хөөрөө хурдан ирээрэй гэж дуудаж байна. Эцэг бурхан их бурхан өнөөдөр энэ айлыг аврахын тулд бидний гэлгээснг учраас эцэг ихийн ингэж ирээрэй Бурхны урдлыгыг авч ирсэн болохоор бурхны ингэрт ирээрэй гэж бид тонглох ёстой юм. Болонч байгаа дээр нь одооч болтугай. Бурхны ингэрт боцон ирэх арга замуудыг заавал танилцуулаад олон сүнсийг гимшүүлж тэнгэрийн хаанчлалд адмит үрд мөнхөд гэрэлтэх сяны гэрбүүлүүд балаарэ гэж хүсээд өнөөдрийн сургаалаа үгээр өндрлээ. Баярлалаа.